Бернард Шоу 1600-д Цезар Клеопатрагийн тухай бичсэн. Уильям Шекспир дэлхийн алдарт одоо өнөөдрийн бидний үүсэх 300-400 жилийн сонгодгуудыг бичсэн зохиолч маань 1600-д Антони Клеопатра хоёрын хайр дурлалыг голчлоод түүний үл ойлголцох хардалт, тэр үеийн байдлын нөхцөл байдал бүхнийг ингээд хоёр зохиолч маань хоёуланг нь бичсэн байсан. Бернард Шоугийн жүжиг, Шекспирийн жүжиг хоёрыг нийлүүлж Клеопатра гэдэг нэг жүжиг хийнэ гэдэг бол энэ бол хоёр өөр зуунд амьдарч ирсэн хоорондоо 300-400 жилийн зайтай амьдарч ирсэн зохиолчд тэгээд хоёр өөр төлөв жанрын уран бүтээл хийдэг ийм зохиол бичдэг зохиолчд маань яг зүгээр Клеопатра гэдэг тэр дүр өөрсдийнх нь жүжигчдээ тэр жүжигийн зохиолчдын тус тусад нэг ийм бие даасан зохиол байж л дээ. Энийн чингүү олж хараад энэ дэр яагаад байж болохгүй гэж бодож би ч гэсэн анх бол наадах чинь бол ер нь нээ нөгөө хэлэхэд тэр оргийн аав хүү хийхээс биш байхаа чингүүнэ гэж би бол хэлсэн. Зохиолтой танилцах явцад яагаад байж болохгүй гэж гэсэн бодол орж ирсэн. Бидний залуу хүмүүсийн хүсэл мөрөөдөл энэ хоёрыг яагаад нийлүүлж болохгүй гэж. Энийг нийлүүлэх юм бол Клеопатра гэдэг өнөөдрийг хүртэл үл тайлагдах бүсгүй нууц гарах юм байна гэдэг бид Монголын одоо оюун санаагаар Монгол үзэгчдийн Монгол одоо найруулагчийн Монгол жүжигчний энэ бүх үндсэн одоо санаан дээр толгуурлаа бид одоо яг үндэ бол Клеопатраг бий болгоё л гэсэн мөрөөдөл зорилгоор л энэ жүжигийг сонгож явсан. Бид бол энэ жүжигээ уншиж байхад бол энэ бол яаж одоо бодсон бол хийж болох юм байна гэж бүгдээрээ бол цохилын затаргаа хийж байхдаа бол ярилцсан. Тэгээ энэ бол улс төрийн жүжиг биш. Энэ бол эмэгтэй хүний жүжиг. Эмэгтэй хүний хайр сэтгэл, эмэгтэй хүний хүчрэх байдал, ухаалаг байдал, одоо эмэгтэй хүний гоо үзэсгэлэн гэж юу юм бэ? Тэрний хонсох нь юу юм бэ гэдгийг одоо хэлж болох юм байна гэдгийг бол биднес бол анх затаргаа хийхдээ ингэж ойлгож энэ талаас нь энэ жүжигээ тавьвал илүү хүмүүс төвөртэмжтэй юм болов. Одоо үедээ харьцуулах юм бол гендерийн асуудал яригддаг энэ үед бол яригдж байгаа энэ үед бол бас энэ жүжиг байж болох юм байна. Өнөөдөр тань миний их орныг авсан ч маргааш сэрэх оюун санааны хүчин энд үрд үлдэн ялагдаагүй байх. Хуан дүрийн тэр туйлын зорилго юу байваа гэдгийг оншилж ийж эхнээсээ дуустал жүжигч юу тоглох вэ гэдэг одоо тэр төлөвлөгөө гарч ирдэг. Тэгэхээр бид нар энэ удаад бол ерөнхийдөө нөгөө нийт дэлхийн нийтэд бүр байдаг тэр нэг Клеопатратай холбоотой тэр ойлголтуудад нэг хуурдахгүйгээр ерөнхийдөө өнөөдрийг хүртэл яагаад энэ хүн 2000 жил ингээ яригдсаар дэлхийн нийт түүний түүхийг одоо болтол сонирхсоор бүтээлийн нэхэд хүмүүс үзсээр байгаа мб гэдэг тэр юм юу байваа гэдэг дээр нэлээ анхаарсан. Зүгээр тухайн хүн өөрөө юу байс ямар зоригтой байсан бэ гэдээ ингээд бодохоор бид нар энэ удаад бол за ерөөсөл Египтийн тусгаар тогтнолын төлөөл явсан ийм хүн юм байна. Тэгтээ нэгдүгээр тэр хүн яагаад онцлог байв гэр эмхтэй хүн байсан байна. Хоёрдугаар тэр хүн одоо туусан зам мөрн өөрөө давтагдчихгүй их тийм түүхийг үлдээсэн байна. За бас нэг үнэн зүйл бол одоо хамгийн их хүмүүсийн анхаарлыг татдаг зүйл бол Ромын одоо алдарт хоёр жанжинг өмнөө одоо унгаасан байна. Энэ нь магадгүй одоогоор хүмүүсийн сонирхлыг яаж ингэвэ гэдэг нь байдаг байх гэж ингэж боддог. Египт орныг нэг 20 жил 30 жил
одоо цэжирээ хамгаалж гэдэг шиг тэгжэл тусгаар тохиндийнхэн төлөө явсан ийм хатан хаан байжээ гэдэг арай тийм жоохон суйртай талаас нь бид нар бодож ажилласан баа. Хорон гэдэг амттай юм аа. Энэ жүжигэн дээр Цезар Клеопатра хоёрын хувьд бол Цезар бол Помпей хойноос Египтэд ирээд Клеопатратай уулзсан. Аа тэгээд Клеопатрад дурлсан. Аа энд бол хүнд бол ястай нөгөө бид нөгөө насны хязгаар байдгүй гэдэг шиг дурлал бол мөнхийн юм аа, хайр бол мөнхийн юм аа гэдгийг л энд бол харуулах ёстой гэж ойлгож байгаа. Тэр ч утгаараа дурлалдаан шатаж Клеопатраг хаан ширээнд цуулгасан. Аа хоёр дахь хэсгийн нутагтайгоон зэрэг жинхэнэ одоо хайр сэтгэлийн холбоо Марк Антони Клеопатра хоёрын үйл явдлууд бол болж өнгөрдөг шүү дээ. Тэгэхээр энд бол юу гэж хэлэх гээд байна вэ гэх юм бол нэгдүгээр хэсэг нь бол дурлалын хэсэг, хоёрдугаар хэсэг нь бол жинхэнэ хайрын хэсэг юм аа л гэж тавьчих юм байл. Марк Антонигийн дүрийг анх Монгол театрын найруулагч Алгагийн Чингүн анх санал тавьсан. Тэгээд төрөөхөө ингэж Клеопатра гэж үжиг тавих гэж байна. А таны зав заа хэрэг байна вэ? Энэ цохойлог нь та нэг уншаад өгөх үү гэдгийгсэн. Миний хувьд болохоор яг нь улсын дарамт эрдэмтэд ядарт ажиллаж байгаад гараад бас тайзрагаа гараагүй бас нэлээд гутцсан. А тийм учраас бас нэг тайзрагаа нэг гарья та гэж бас бодож байсан чинь яг энэ гоё Марк Антонигийн дүрийг санал болгоод тгээ зохиолоо уншаад маш их таалагдсан. Марк Антонигийн дүр нь болохоор яг одоо Клеопатрагийн дурдал залуу Ромын жанжингийн тийм том дүр байгаа. Ромас ямар мэдээ ирв? Чи уншаад хаа. Хайр бол толчхон. Түүхэндээ болохоор Ромын эзэнт гүр нэг одоо 40 гаруй жил удирдах явсан Октавиан Цезар гэдэг одоо Август гэдэг цолоор нь одоо бол хүмүүс их сайн мэддэг юм байлээ. За тэр хүн байгаа. Тэгээд Юли Цезар гэдэг хүнийг бол ер нь одоо киноноос ч юм хүмүүс их харж мэддэг байсан. Тэр хүний өв залхамжлагч залуу тэмжээнчний дүр байгаа маа. Тэр та Египтэд байх та. Эндхийн хүн ардыг миний эсрэг төрхөж байсан бол би мичүүргүй явдаг хэрхэн зүгээр өнгөрөхгүй шүү. Руфи гэж одоо Цезарийн яг баруун гар болсон жанжины дүр дээр ажиллаж байна. Тэгээд одоо манай эриний өмнөх түүхийг бид бүхэн сөхөн хийнэ гэдэг бол мэдээж одоо яг дэлхийн тахны судалгаан дээр тулгуурлаж одоо хоёр зохиол маань нийлж нэгдэж энэ жүжиг бүтэж байгаа. Тэгээд одоо дүрийн хувьд гэх юм бол одоо нэгэн одоо энэ жүжигийн их тийм одоо ширүүн дөрөв за одоо яг одоо тэр Ромын эзлэн түрмгэлэл дарангуйлын одоо яг Цезарийн одоо хамаг тэр элдний үзүүр нь болж яваа дүр гэж өөрийгөө тодорхойлж байгаа. Тэгээд одоо яг Египтийн түүхэндх хаан гэхээр хамгийн сүүлчийн фараон, хамгийн сүүлчийн эмэгтэй хаан гэдгээр түүхэнд бол хамгийн тод томрон үлдсэн байдаг. Энийг бол одоо бид нар Монголд одоо энэ түүх судлаач нар доктор профессорудтай ярьж за дэлхийн нийтэд байгаа түүхүүдийг бид нар одоо хамт шимж судалж байж аж гаргачих. Эцэг минь. Хэрэг таны толгой эдний гарт байсан бол ингээд зүгээр гарах байсан гэж юу? Өнөөдөр өмшөөж гаргасан бастай. Аргаш хил зүрүүл хэрэг гарах үү те. Эцэг минь. Өрөвч байх сайхан санагдчих юм байж харин энэ зэрэг дайцдаг чинь юугд санагдчих байна. За миний дүр бол одоо Ромын агуу их ялан дагуулагч Юли Цезарийн одоо гарын бичээч Британь гэдэг ройл байгаа. За Британы хувьд бол яг ихний үзэгдэл дээр анх одоо уг хүний түүхэн замнал нь бол одоо арлын ийм нэг хүн байжгаад Цезартай одоо танилцж тэ Цезарийн ивэлд орсноор одоо эргчлөөг авч гарынх нь одоо бичээч болж одоо ингээд явсан түүхтэй юм байлээ.
За жүжиг дээрээ бол эхний бүлгээс одоо 2 дугаар бүлэг рүү бас дамжиж орж байгаа Британий дүр байгаа. Одоо Хөгшин Сезраас дараагийн одоо Октавиан Залуу Сезар хүртлэх бас хажууд нь туслахыг хийгээд явж байгаа юм. Ромаар бол одоо сенаторуд, сенат гэж байдаг шүү дээ. Тиймэрхүү маягийн тиймэр ойл дээр ажиллаж байна. Дүр болгон зоригтой. А зориг болгон дахиад үзэгдэл болгон бас зоригтой. Тэгэд миний одоо аплодорын дүр бол одоо хатан ханда одоо үнэнчээр насан туршдаа зүтгэхтэй. Чин үнэнчээр зүтгэх одоо юм л зоригтой байсан. Тэгээд Австрийн нь одоо Глюснес гарч ирэх болгонд дүр яах гэж гарч ирж байгаа юм. А яах гэж одоо орж байгаа гэдэг бол ингээд зоригтой байдаг. Тэгээд тэрийг одоо тээж явж энэ тайзан дээр гаргаж дахиад цаашаа хөтлж явуулах тэр үүргийг л одоо жүжигчин дүр одоо үзэгчд амьдтай харьцаа үүсгэх л гол үүрэгтэй л дээ. Нийт одоо энд одоо Монгол театр бол Улаанбаатар театртай хамтарсан бүтээл Улаанбаатар театрын Монгол театрын уран бүтээлч хүмүүс нийлсэн нэг 70 орчим хүмүүс энэ дээр ажиллаж байна. Үйлдвэр үйлчилгээ техникийн хэлцээр маань одоо 20-од хүн байна. За яг тайзан дээр гарч байгаа уран бүтээлчт маань бол одоо 50 гаруй уран бүтээлчд энэ багтж орсон байна. Metaverse гэдэг одоо манай найруулагч бол энэ хүч жижиг бол Metaverse жижиг бол тодорхойлоод байгаа. Зүгээр ингээд үүдэр орж ирэхэд л тэр хоёр хідэн сэргүүд зогсцсон, бурхад зогсцсон, жадтай. Тэгээ орж ирээд ингээд харангуут энэ дүгн ингээд Александр ордны дотор тал байгаа юм шиг боловч дээр нь одоо ингээд гэрлийн лүүфүүд ингээд шилжиж байгаа. Тэр шилжилтүүд тэгээд тэр Египтээс Ром руу шилжиж байгаа шилжилтүүд эртний манай эртний өмнөх үеийн одоо орчнууд байгаа юм шиг гэрнээ тэрэн дээр ингээд шал өөр юм ертөнц байгаад байгаа байхгүй тий. Гариг ирэхс дээр нэрж яддаг ч юм уу тий. Нэг болвол ингээд гэрлийн лүүфүүд шал нь ингээд гэрлэр ингээд хөдөлж яддаг ч юм уу тий. Яг хоо тиймэрхүү зүйлүүд бол анзаардаг юм байгаа. Тэгээд тэрийг бол үзэгчд маань үзээд бол тэгээд вау юм байж болд юм уу гэж харж байгаа л дээ. Зүгээр ингээд жүжиг үзээл жүжигт нь гарч ирээл ингээд атлын тайзн ингээд зассан хоосон байдаг бол одоо тухайн цаг үед ингээд орцсон юм шиг бид тэр ингээд явна гэсэн үг юм. Одоо энэ жүжигэн зориулж одоо бүхэл бүтэн Ромын Египтийн тэр хоёр том хотыг энэ Клеопатра жүжигэн зориулж та телеграфийн багийнхан бүр тэр хоёр том хотыг бүр босгосон байна. Энэ бол асар нэсэр том ажил гэсэн юм. Тэгээд мэдээж хувц гэх юм бол цоо шинээр Монголын одоо драмын тэн жүжигт тавигдчих байгаа гоо хийж байгаагүй тийм хувцнуудыг бас уулсан байна. А бас дооны үед гэх юм бол онцлог бас нэг том давтал байгаа. Америкт байдаг одоо сансар гэрэлтэх гээд маш Монтаг одоо хөгжим цохолж байгаа одоо энэ манай Клеопатра жүжигийн одоо энэ хөгжим бүх энэ аяг одоо ингэж цохож төрөвж байгаа. Надад айгүйх таалагддаг нэг хэсэг юм. Тэр нөгөө Цезарын төрсөн өдөр байсан. Александр Ордон байгаа байхгүй юу? Александр Ордон маань эхлээд өдөр байж байгаад үзэгдэл солигдоо дараагийн үзэгдэл шилжихэд Александр Ордон шүн болдог байхгүй юу? Тэрэн дээр ингээд тэнгэр биш. Тэр нь ингээд юм галактик болдог тий. Галактикийн тийм гол хэрэгсүүд дээр ингээд эргэлдэж байдаг. Тэгээд цаашлаад хажуугаар мэдээж гэрлийн лүүфүүд шална гэхэд одоо гэрлийн лүүфүүд байж байгаа жишээ нэ тэ. Тэр юмнууд нь бол ингээд үзэгчдэд ялангуяа залуу үзэгчдийн залуучуудыг бол би бас Клеопатра жүжиг бас ирээд үзээсэ. Бас арай өөрөөр жүжиг бас арай өөрөөр хийж болд юм аа гэдэг бол энэ чинь найруулагч юм бас гайхалтай шийдэл энэ дээр явж байгаа. Эсвэл эхнэр хөл үе ачин чамайг хтаснач гэж бодож байж магадгүй. Элчийн үгийг сонсох хэрэгтэй. Манай энэ залуучууд маань энэ Монгол театрыг анх үүсгэн байгуулад тэгээ Клеопатра гэж энэ гайхамшигтай түүхтэй энэ бүсгүйн тухай эмгтэн тухай энэ жүжигийг бол маш зөв ер нь цагаач гэсэн олж анаж хийсэн ийм сайхан бүтээл болжээ. Тэгээ цаашдаа бол энэ залуучууд маань олон олон сайхан одоо үзэгчдийн одоо сонирхлыг татсан чанартай сайхан уран бүтээлүүдийг хийх байх гэж бодож байна. Манай театрыг байгуулсан одоо гурван залуучууд байгаа. Нэг нь бол Саранхөхөд театрын захирал найруулагч жүжигчин Идэр болдог залуу байгаа. Нөгөөх нь Улсын драмын эрдэм театрын жүжигчин манай театрын найруулагч Чингүн байгаа. За мөн миний би ингээд бид гур бол анх
одоо ярилцч хийдэд энэ театрыг үүсгэн байгуулсан юм аа. Бидний ертөнцөөр, миний ертөнцөөр ингээ хахад театр урлаг гэдэг бол өөрөө нэг юм амьдралд нэг өнг нэмдэг нэг тийм гоё амт нь гэж боддог. Тэгэхээр бид нар өнгөтэй, өөдтэй зүйлээл илүү тордож явах юм бол харанхуу бүдэг зүйлээсээ салах юм шиг санагддаг. А зөв одоогийн ингээд цаг хугацаа харахаар дандаа харанхуу дээрээ хүнд зүйл дээрээ л илүү төвлөрдөг юм шиг санагдаад байдгийн. Тэгэхээр бидний үүрэг бол энэ нийгэмд театр урлагийг сутчлан таниулах, сайн сайхан одоо театрын олон жанр төрлөөр жүжигүүдийг төрвөх, энийгээ үзэгчдэд хүргэх, залуучуудад хүргэх, бүх насныханд хүргэж ийм амьдралд нэг юм театр урлагаар дамжуулан ой өнгийг гэрэл гэгээг өгөх юмсан гэсэн ийм гэгээлэг мөрөөдөлдөөр нэгдсэн ийм л залуучууд байгаа. Тэгээд Монгол гэдэг нэрийг сонгож өгсөн. Тэгэхээр мэдээж энэ бид нар Монголын театр урлагийг бас төлөөлгөх хэмжээний бүтээлүүдийг хийж явах юмсан гэсэн тэр өндөр зорилго хүсэл эрмэлзлийг өөрсдөө тавьсан. Урлагийн хүний амин чухал зүйл бол соёон гэрэл. Бидний дараад нь бол цэнгэн баясгах. Уран бүтээчдийн урд нь хөтлөх энэ эрхэм зорилго байдаг. Монгол театрын эрхэм зорилго бол үзэгч түмнийхээ оюуны хөтчин байгаад соёлыг ард түмэнд өргөх. Тэгэхээр бид нар энэ уран бүтээлээрээ Монголын ард түмэнд манай эртний өмнөх дэлхийн Грек, Ром, Египтийн тухай ойлгуулж таниулах хэлцэрч сайхан уран бүтээл хийж үзүүлж үзэгч түмнийг сэтгэлийн баяр баясгал, оюуны таашаал, танин мэдхүн шин чанарыг танин мэдхүн тэр мэдлэг мэдээллийг л өгөх зорилготойгоор ажиллаж байна. Амттай юм аа.